заасан байсан өнөөдөр хасаа бүрийн дайртаг угаарч 640 дугаар кодтой дайртаг угаарч байна. За айгуугч маань за энэ 2 жинстэй 3 давцтай албаг сэрэ бутаны гэсэн. За ингээд 3 төрлийн давцтай 2 төрлийн жинсээр угаана. Угааж үзсэн 3 төрлийн байж байна. За эхний бодсон гэлцүүлсэн. За энийг өөртлийн чинь. За хоёр дахь баг тавилаа. Тавилаа угаах тавлан дээр шиг чинь. За бодлоо тавс. Тавсаа болохоор энэ цагийг болохоор 1 литр ус игээд 1 хил тавсаач. За энэ бороо хоёрын гэж гэсэн. За энэ болохоор бохрын гэж суглаад 7-8 угаалах гэдэг бохроос хэвлэх залбартай. За одоо угаалтын гормод. За угаах гормод маань. За энэ болохоор уурын болон хамгийн халуун усаар угаах горм байж байна. За энэ болохоор 60 минутын болон 1 цагийн угаалга болж байна. За энэ маань болохоор эко угаалга буюу бостог бодистой амжилттай угаалга болж байна. За энэ маань болохоор дэшошор өөрийгөө зөвлөх. За энэ болохоор автомат угаалга 230 минутын угаалга байж байна. За энэ маань болохоор дэвтэх горм 15 минут. За энэ болохоор шөнийн угаалга дуу чимээ багтаа угаалга байж байна. За пунктууд. За энэ пунктууд маань болохоор зөвхөн урт цагийн горимтай юмуд дээр үйлчлэнэ. За энэ болохоор уурын угаалга байж байна. Давхар уурын угаалга. За цаг нэмжсэн маань болохоор остогны эргэлтэйг нэмж асах. Тэгээд дагаад нэмж асахтаад ингээд явчихж байгаа. За сенсний гол. За нэг сенсээр угаах уу, 2 сенсээр угаах уу гэдгээ энэ дээрээс өгчөн. За 2 сенс болохоор энэ дээр 2 гээл асчиж байгаа. За ганц дээд сенс угаах юм бол ингээд дээд сенсээр угааж болно, ганц доод сенсээр угааж болно. За энэ маань болохоор цаг өгөхгүй юм гэж байна. За ингээ 2 цаг өгчлөө гэдэг маань 2 цагийн дараагаас угааж эхлэх гол. Дараахгүй юм гэсэн. Тишээс маань аяг тавыг угааж босоод өөрөө асах, хаалга нь онгоох гол гэж байна. За хаалга онгоох гол маань хоссон товчлоо буюу энэ хоёрыг зэрэг дарахаар за энэ маань ингээд гэрэл нь асаад зэрэг 3-4 секунд дарахаар энэ хаалга онгоох гол нь идэвчж байна гэсэн. За буцаад удаан дарахаар гэрэл нь унтраад хаалга онгоох гол маань гэсэн.